Сайн бацхан үзэгчдээ та бүхэнд орой мэнд төргий. ТВС Дэзийн хотж банхар нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаарыг эрүүл мэндийн дэд зай дасан хаттай амьдгийн захирал Утган Болдохыхаас бэлтгэхээр хотоос гараад хандгаатыг зорж олж байна. За тэгээд Утган Болдохыг нохоо гэсэн сэтгэлтэй, нохоонд хайртай, за тэгээд нохоо дижээдэг гэж сонссон байгаа. Та бүхэндээ одоо нохоонуудын танилцуулъя. За тэгээд Утган Болдохтаас Монгол нохооны талаар сайхан хууч өрөө гэж бодсон юм. Ингээд зочинтойгоо та бүхнийг уулзъя. За ингээд үтгчтэйг одоо та бүхнийг Утган Болдохтойгоо уулзах гэж байна. Ингээд танд орой мэдэргээ. За орой мэдэргээ. За таныг аварц нохоон тайртай, нохоо гэсэн сэтгэлтэй, нохоо тижээдэг гэж сонсоод төрөлцөн ирсэн байгаа. Тэгээд анх юу нэг яагаад нохоо тижиг болсон бэр? Хэдэн оноос хойлч нохоо тижиж эхэлвэ? Тэг яагаад бид нар ч одоо хотод өссөн хүмүүс л. Хотын хүмүүс болохоор одоо яг морь мал байх биш. Бид нар тэгэл яг тагтаа тижигээл нохоо тижигээл ингээд өссөн. Тэгэл яг багасаа бид нар ч одоо бас нэг хүүхдийн тим зам байдаг тий. Хүнтэй бас нэг харьцах. Тэгэл эн чинь байгальтайгаа харьцах. Тэгэхээр ч одоо бид нарт харьцах юм байдаг болохоор тэгэл хаа ханах нохоо дижигээл одоо микри одоо 27 дугаар байргаад одоо тэр эренсенка гэж байгаа хуучмал дисенка гэдэг гэсэн тий. Тэрний дээр л бид нар ч одоо нохоо дижигээл өссөн байга багаса. А тэгээ яг дараад нь мэдээж тэр үе чинь одоо том том айтайхан нохоо ховор байдаг шүү дээ. Тэгэл нэг нэм цавчарх байсан бид нар анх нэг Амир гэдэг нэртэй. Тэр мэн бол яг нэгэн том ор цавчарх байсан. Тэгээ тэрийг одоо хил дээр анх манай Батал тэгээд одоо ах хил дээрээс авчир нилэн одоо олон шатны тийм сургуульд дамжсан ерөөсөө баг хүний хилийг баг мэддэг шахуу болсон тийм сайхан нохоос. Тэгэл тэрнээс ахуулаад бид нар чи хүүхд байхаас л 7 8 дугаар ангиас ахуулаад ингээл нохоод ижсээр хагаад бид нар чи одоо гэр бүл болоод ихнэр хүүхдтэй болсон хонооч гэсэн тэгэл энийг л хийжээгээл манай гэр бүл ч гэсэн бас тэгэл манай хүүхдүүд бүгдээрээ л нэг тийм нохоо тижээх тийм хоббитэй болсон тийм тэгэл хаанд нэг золбон нохоо явж ийн баг гэртээ авчрал хийжээч ийм шитэндээ үржээд ий юм л да тийм одоо ер нь харж байгаа тас маш олон одоо нэм завчарканууд байна ер нь авчаркан тас нилээн дуртай за бас одоо Монгол банк руу тарагдаж байгаа шүү байна кавка завчаркан энэ нохоонууд үгүй хизээ зөвлөсөн бэ оо энэ тэгэл яг тэ ингээл дүүнэр тэгэл манай одоо ихнэр манай хүүхдүүд бүгдээрээ л тэндээс нэг тийм нохоо байна. Ингээд нэг дэдэн төргөөр авчлаач гэдэг аваад ирэх юм би. Зарим нь одоо ингээд одоо оромороо нолцсон нохоо. Энийг одоо нэг танаад нэг хашаанд байлгачиж гэдэг юм би. Ерөнхийдөө бол ингээд бид нар чинь ингээд дундчаар нэг 16-аас нэг 20 нохоо бол бид нар байнга л ижиж ийтэг юм. Тэгэл тэрийгээ бол яг уу зарим нэг нь бол ингээд зориултаараа л ингээд өөрлөлтөө жишээлбэл одоо энэ нэг цагаан далматинс бол ерөөсөө хөрхийн чинь гэртэл байж ах зориултаа буснууд бүгдээрээ гадаа байдаг нохоноо тий. Тэгэл гадаа байхаараа зарим авчирхны гүлгэнүүд чинь маш жоохон хэцүү. Тэгэл чин тэгэл бид нар чинь гүлгэлцэн авчирхны гүлгөл одоо таныг нэг оваа болгоод өгөөч гэхэл зарим авчирал өгчих чинь байна тий. Нийтдээ бол яг нэг 20 хэд нохоо байдаг. Таныг бас хүмүүс бидний эрүүл мэндийн дэд сайд байсан. Одоо бас хатагтай амьдгийн захирал тийм ээ. Зав зав бас нилээ муутай байдаг. Яаж юу нэг одоо нохоонуудаа арчилж хамгааж өсгөж одоо үржүүлж байна. Оо яг манайх энэ хоёр оронтооны бид нар ингээд аюу тижигч тий. Тэгээд тэд нар мэн ингээд хооллол өдөртөө нэг дундчаар нэг хоолны цувдаа нэг шаруудаа. За тэгэл найз нөхдөө чинь өө нэг отхон болд нэг баахан нохоотой тэрнийх нь нохоонд нөгийгээл хата идсэн хоолныхаа ясыг хүртэл хурааж байгаа. Тэгэл нэг хагсаа бүтэн цай дагаард гараал эн чи сайхан агаартай энэ дээрэл эрэхтэй л эдэргээ бүгдийг авчраал өгдөг. Тэгэл ерөнхийдөө болд юм доо. Тэгэд яс худалдаж авна бид нар чинь. Тэгэл тэр мэрийгээ бүгдийг эдэр хийчихдэг. Тэгэл би эдэрт нэгэ цалингийн нөгөөл одоо тэр хоолныхаа мөнгөний тэрийн дунджаар гаргаад өгчдөг. Ерөнхийдөө барамжаатай. Тэгэл би биш зөвхөр яхаа энэ хүмүүс л дижээдэг гол. Гэхдээ яхаа бид нар энэ байр байшин энэ бүх юмнуудыг хангаал ингээл өчтдээ. Хэдүү цагаар ер нь нохоонотойгоос ер нь их ихтэй өнгөрөөдөг. Оо тий. Тэгэл идэртэй ч өнгөрөх нэг талаас стресс тайлах юм да. Ажил ихтэй байш яг уу яамдч ажиллаж байхдаа одоо ч имлэг дээр ажиллаж байгаа шинэ өдөр дуудагдна. Ер нь ч урд нь ер нь манай мэрэгжилчин тийм жоохон хүнд болохоор чөлөө цаг гарах юм бол ингээл таанах шиг сайхан агаарт гарч ирж байгаа л ингээл идэртэй байж байгаа чинь нэг эрдэмтэн хүмүүс ярьсан юм лээ. Загас хараад байхаар ерөөсөө бас стресс тайлагддаг гэдэгтэй. Тэгэхээр тэр зүгээр ерөөсөө байгальтайгаа энэ амтан интертэйгаа ингэж байж байгаа л хүмүүс өөрийн гэсэн үндсэн ажилласаа л тодорхой хэмжээгээр ингээд нэг төр зур салхал юм бол энэ тархинд ч гэсэн биеинд ч гэсэн хамралт болдог. Тэгэл идэртэй чинь энэ дээрэл ингээд бараг л хөөхтүүч шиг даарчгүй ирчгүй аль нь ханаа төрчгүй аль нь нэмчлээ ихгүй гэл ингээд бас л яваал байдаг юм билий. Тэгэл манай нэг найзууд ирээл сони юм ажи нэг манай нэг нохоо бас нэг өвдөцсөн. Тэгээ гэртээ бид нар оруулаад ингээд хөвтүүлсэн дардсан том нохоо олгоо 3 4 л нийлж байгаа тусал хийж исэн өөр хэнт. Тэгээ нэг жоохон өвдөцсөн байхаар тусал хийжсэн чи манай нэг найз орж ирж харчаад гоо нэмж хүмүүс гээ сони юм а
имжлийлэх юм, тусал хийх юм. Би бол одоо нохоогоо өгөх юм бол амраа норж байгаа, арих тутагч тийм аа гэж хэлдэг байхгүй. Тэгэл тэрэн шиг бид нар ч одоо ингээд идэрэн шиг маш л нэг тижээгээл одоо нэг одоо малчд малаа дижээж байгаа тайлхын бид нар бас л энийгээ тижээгээл ингээд идэртаа чинь ингээд гэр бүл болчихж байгаа юм чинь. Ер нь бас нохоо дижээд хүмүүс манас нохоогоо өгөхөөр янз янз арга байдаг тийм ээ чинь одоо амраа арих тутагч ч юм уу. Ер нь инкийн зүв байд юм болоо. Ер нь нохоо ер нь хүнтэй ер нь хэр адилхан байдаг имжлэгэний хувьд. Яг л адилхан л гэж би үздэг шүү дээ. Хүнтэй адилхан л гөрх юмтан зарим нэгэн өвчин тусахгүй л болохоос жишээлбэл те тэр бэлгийн замын өвчин тэр гэж бас байдаг юм шиг. Жишээлбэл тэгтэл бусад өвчин одоо тэр хортой хавдар мавдар тэр бүгд л байдаг юм хэлээ. Тэгэхээр яг л адилхан бидэртэй адилхан бие махбодтай тийм хүмүүс болох амтд болохоор жааш эмчилгээ нь бас л адилхан. Адилхан тэр антибиотикийн адилхан тэр шингэн тусал дутагдсан өөр хэмт адилхан чицэг алдгаараа шингэн алдсан нүднээс нь ухаж байл ингээл өөр хэмт ийм болцоо өрөдмөр энэ. Тэгэхээр чин энийг бол бас л эмчилгээ нь Европ аргаараа л эмчилдэг. Гэхдээ яг хүн бүрийн өөр өөр систем бас нэг тэр одоо арга барил байж болно л да. Гэхдээ би бол дандаа тэр эмч хүн болохоор ч тэр юм уу дандаа тэр Европ аргаар нь эм тариагаар нь эмчилдэг гэж ингэж ярьдаг. Гэхдээ яг аль болохоор л манайхан хэлдэгч одоо нохоо өвдчихлөө. Тэг өөрөө өөрийгөө долоож байгаад идгээч тийм аа гэж айгүй хотлоо хэдэг байхгүй. Тэр нохоо чинь бидэртээ яг адилхан. Адилхан ингээд хөлөө хугалцсан байж бол адилхан тэрэнд нь гипс тавиал тэрэнд нь одоо ингээд тодорхой хэмжээний одоо эмчилгээнд тэр хийгээл антибиотик энэ тэр ихгүй л тэгэл тэр хөл нь хөрхийн амт нь тэгэл идэгэн тэр ясн ингээд остимилит болно тий. Яг л тэр бидэнд байдаг бүх өвчин шахаа байдаг. Харин уу шиг одоо амьсгалын замын өвчин одоо нохоонд бараг байдаг. Таны үг хувьд бол би сонсчихсан те Монгол нохоонд одоо маш их хайртай. Тэгээд энэ Монгол нохоо гэсэн сэтгэлтэй өөрөө ч бас Монгол нохоо дэжидэг тийм ээ. Одоо ер нь сүүлийн төвд махар гэдэг одоо маш их байдаг. Тэгээд хүмүүстээ төвд махар наахдаг ч юм уу, Монгол ахар наахдаг ч юм уу одоо бас мэдгээ байцсан байгаа тийм ээ. Яг нотлохоо баримт одоо баахгүй байгаа. Энэ тал дээр та хоёр нь одоо ямар бодолтой явдаг вэ? Яг хүмүүстэй харьцаад ингээд интернетийн төр уншиж байхад одоо манай Монгол нохооны гарлыг төвд одоо тэр гарц одоо маш дифен тэргээ нохоонуудыг нэрлэдэг юм л да. Би бол үгүй гэж бод. Юу хэр бид нэр уламжлалаараа ингээд бодоод үзвэл аль эзэн Чингис хааны үеэс одоо нөгөө нэг төвх дурсгалынхаа үеэс ахвалал бид нар ч нохоо дижиж байж шүүс. Тэгээ ямар нохоо дижиж ирсэн гэхээр яг танаа нэвтрүүлэхтэй адилхан тийм хотч банкротыг дижиж ирсэн. Тэрний үхээр тэр мала тэр хүн амаа тодорхой хэмжээний яг тэр хотоо хамгаалдаг. Тийм сайхан нохоонуудтай байсан юм шиг байна. Тэгээ тэр үед ингээд одоо яг хуу тухайн үеийн одоо гар бичмэлүүд одоо түүхийн юмнуудад баг байдаг боловч баг ерөөсөө л яаж ч байсан одоо ингээд нохоондоо бол тогооныхоо одоо хусмыг өгдөг гэсэн иймэрхүү бичгнүүд зандаа гарч ирлээ. Тэгэхээр бид нар бол тэ төвдөөс нохоо орж ирсэн гэдэг би нэг санал биш байдгийн. Одоо л ер нь нохоо дижидэг залуус олон байгаа. Тэгээ тижээгийг хүсэж байгаа хүмүүс ч бас маш олон байгаа. Тэгээ нохооны үнийн хувьд одоо маш өндөр болчихлоо шүү дээ. Тэ ер нь сая төгрөг, сая гаруй, 2 сая, 10 сая гэж янз янз энэ үнийн хувьд та ер нь ямар бодолтой явдаг? Энэ одоо үнтэй хахын зүв юм болоо, буруу юм болоо? Би зүгээр яг энэ дээр нэг тэр хүмүүс яг нохоо дижээд амьдэрдэг залуучуудыг бас үгүйсгэж болохгүй л дээ. Тэрүүгээрээ нохоогоо дижээгээ цагаан том нохоо дижээгээд тэрийг одоо ингээд борлуулаад тэрүүгээрээ ингээд эргээд нөгөө нэг жижиг нохоонуудаа дижээгээд явдаг тийм хүмүүс байд юм. Гэхдээ би бол яг зүгээр цэвэр хоббигаар ерөөсөө ямар нэгэн тийм үн одоо үртэг мөртэг тийм байхгүй надтай бол. А зүгээр нохоо бол жишээлбэл одоо ямар үнэтэй байх хэвээр хідэн дүгрэг байх хэвээр гэдэг тийм бичгдсэн юм бол одоо баг байдгүй манай хүмүүс тий. Тэгэхээр тэрийг зүгээр одоо манай монголчууд бол дээр үед одоо ярьдаг байсан. Одоо нэг Герман эмч Цовчакны 300 мянган төгрөг ч гэлүү гээл ингээл. Тэгэхээр тэр бол нэг тийм үнийн хувьд бол яг хуурцсан нохоо жоохон үнэтэй болж байгаа шүү. Таны хувьд одоо Монгол нохоо дижидэг хүний хувьд яг бусад нохооноос донцлоод хэлэх шин чанарууд ер нь хараад тахт юу юу байна? Ээ Монгол нохоо нэгдүгээр нэг юм сурдаг юм аа. Бас их тийм нохоо байл шүү дээ. Юу гэхээр команд одоо янз янзын дээр одоо нэмч авчаар кентер шиг тийм одоо команд их сурахгүй. Ерөөсөө нэг ойр зургийн яг тийм хотж банкар ихтэй их ухаантай өөрийн гүүх ухаан сайтай ямар нэгэн хүний команданд ордог нохоо би тэгж боддгийн. Юу гэхээр одоо ингээл юм заагаал ингээл байхад ерөөсөө сурахгүй. Тэгсэн мөртлөө хөрхийн амтан одоо хүн жишээлбэл ингээ гадаа биен муудаад унтсан байхад одоо жишээлбэл нодлон энд нэг манай нэг сөвлүүлж исэн хүн хөрхийн амтан биен муудаа даралт ихтэй хүн биен муудаа гадаа унтсан байсан байхгүй. Тэгсэн манай хэд нохоо ингээд гүүж очиад бидэрт хэлвэрж байгаа. Манай цонхыг ингээл малтаад тий. Тэгээ би ингээ гайхаад очиж харсан чинь хөрхийн амтан тэр хүн гадаа биен муудаад унтсан байхад тэр нохоо бидэнд хил өргөх гээл байгаа хгүй. Юу хэр тэнд хүн унтлаа гэдэг тэр сэтгэлдлийг л хилээд байгаа. Тэгэхээр тэрийг тийм ухаантай нохоо гэхдээ хүний одоо иршээлд байх их дурггүй юм аа гэсэн ийм л гол шин чанар үү. Тэгээд энэ нь бол мэдээ тийм дайчин
Монгол нөхө 2 дугаарт 3 дугаарт бол ерөөсөө өөрөө амьдрах чадвар сайтай одоо Rainbow гэдэг нэрлэм бай тээ. Rainbow шүү дээ одоо тээ. John Rainbow ч одоо ямар ч одоо нөхцөлд амьдрах чадвартай гэдэгтэй адилхан манай Монгол нөхө бол халуунд ч өөрийгөө аваа явуучдаг. Хүүтэн ч өөрийгөө одоо төсөвтэй хаанлуул хаана одоо над захын гэдэг нь ингээл гүлэг нөхөн дотор ороод гүлгэлцсэн байж байгаа гэхдээ тусад нь байр засаагүй байхад л өөрөө өөрийгөө аргалал ингээл ухаад гүлгэлцдэг тийм ээ. А тэгээд зум бол өөрийгөө бас л энэ хүрүүгөө ороод зэрэгцүүлчдэг. Тэгэд иймэрхүү тийм амьдрах чадвар сайтай нохо юм да. Одоор нь хуучин дээр үед одоо хөдөөгөр явж явах тийм ээ. Монгол нохо нилээн сайхан том биеттэй, дөрвөн нүдтэй, маш сайхан зүстэй тийм нохо надад. Одоор нь ингээ анзаараад хахад биений хувь жоохон бага болсон юм санагдаад тийм. Тийм, биений хувьд ч тэр ер нь яг танаа нэвтрүүлгээр энэ нэг тэр жинхэнэ тэр Монгол нохоч ямар нохо байсан бэ гэдэгт гаргаж ирмээр юм шиг байна тийм. Яг тийм дөрвөн нүдтэй гэдэг нэг энэ дээр хоёр шартаа хилээд байна уу, цагаантай хилээд байна уу тийм. Тэгээ тиймэрхүү нохо манай Монголд яг дээрхэн үед байсан тэр нохоог л одоо яг модельийг гаргаж ирмээр юм шиг байна. Жишээлбэл одоо энэ Mercedes гэдэг машин ийм модель гэдэг ингээд за манай Монгол нохо энэ шүү гэл ингээд би бол өөрөө бас нэг сайн тэрийг одоо бас ялгуулж мэдхгүй л байна. Гэхдээ одоо бол мэдээж уг нь бол байгалийн хуулиар бол амтэн хүн бол акселерац буюу одоо дандаа ингэж томорч өсөж дарвж явах хэрэгтэй тийм юу гэхээр тэгэхээр дээрүүд байсан нохоноос өнөөдрийн одоо манай хөдөө орнуудаа нохон улам том байж байх хэрэгтэй болов улам бийлэг байх хэрэгтэй болов гэж л ингэж боддё. А зөвөр нэг нохоноо ч одоо хоорондоо их нийлээд янз бүрийн одоо ирлийн нохонууд их гараад байдаг болохоор тийм тэрний дундаас гарч байгаа нохонууд бийж ижигтэй байдаг болов ер нь ирлийн замт нь ч жоохон явцгүй байт юм л да. Тийм учраас нохоог битий ирлээж чүүлж байгаасаа л гэж л боддөө шүү дээ. Жишээлбэл одоо өхөр одоо сарлаг хоёрын дундаас чи хайник гэл бас нэг тийм үр төлгүй амтан гарч идэг. Морь илжиг хоёр дотроос ч одоо луис гэл бас нэг тийм үр төлгүй амтан гарч идэг. Тэгээ энэ ингээ цааштай ингээ тийм. Тэгэхээр тийм ирлээж бол бас нэг тийм сайн юм шиг. Тийм учраас аль болохоор нохоог цэврээр нь байлгаж яг тэр цэвэр миний сайн хийсэн тэр цэвэр Монгол нохоо гэж яг ямар нохоо юм бэ? Тэр цусыг хадгалах асуудлыг л олон залуучууд одоо танаа нэвтрүүлэгт орж исэн тэр урд нь орж исэн залуучууд би дандаа үздэг. Тэгэл тэд нартаа бас нэг холбогдож санал бодлоо солилцох юмсан ингээд нийл сууж агаад бүгдээрээ нэг уулзч ярилцах юмсан. Яг энэ Монгол нохоо гэдэг яг ямар нохоогоо хэлээд байна те. Тэр загсгар үстэй томын нийлээд байна уу? Дөрвөн нүдтэй тэр томыг хэлээд байна уу? Скул бол одоо энэ хинтийн хойд тэр биндэр тэр юугаар байж байгаа тэр өндөр сайхан нуруутай тийм айгүй урт үлттэй тийм нохоо байна. А тэг чи гоёхын жишээлбэл бас нэг арай өөр төрлийн нохоог Монгол нохоонууд гэл ингээл уулынхын буюу баруун зүгийнх нь одоо ховд одоо баян үлгийнхэн бол оо энэ яг жинхэнэ Монгол нохоо гэхээр бас л нэг арай өөр төрлийн нохоонуудаа гаргаж ирэлээ тийм л. Тэгэхээр ер нь бол тэр яг үндсэн Монгол нохооныхаа загвар яг эн чи юм шүү гэдгийг л би тэр төвдөөс орж ирсэн гэдэгтээ нэг санал нийлтгэл. Төрөнтэй бас хэлсэн нөх ухаад одоо гүлгэлцсэн гэдэгт Монгол ахар. Энэ бас их сонир санагдаад үзэгчтэй үзүүлхөө. Тэр цаатай гэдэг чи одоо ингээд хөрхийн амтан хашаа энэ төр барьж өгдөг болохоор эдгэр чи өөрөө өөрсдөө л аргалаад байгаа. Тэгэл яахан энэ чинь ингээд хөрхийн манай энэ нохо одоо 3 дахь гүлгэлж байгаа юм л да. Манай Монгол нохо энэ рекс гэдэг хөрхийн тэр тэн лифтэд байна. Тэр бол ингээд энэ нөх ухаад ингээд энэ дотор ингээд тарвах шиг орчих жан. Тэгэл ингээд тарвах шиг эндээсээ гарч ирээл эндээс нь уур сан цохол тэг энэ дотороо гүлгэлчихсэн. Тэгэл энэ лүүн бид нар орж гүлгийг авч чадахгүй тэгэл ганц хоёр нь одоо заримдаа энэ чинь бас нэг амьдралын байгалийн шалгуулаар бас нэг энд чихэн тэр асуудал байдаг. Тэгэхээр тийм байгаа бол тэрийг гаргадаг юм уу гэж бодоод би нэг гарч хийдэн тусаад яасан чинь нэлийн гүнзгий л ухцсан байна л баг 2 м шах ухцсан тарах шиг. Өөр ухсан. Дээр ухцсан энэ дээр өөр хэ нэг энэ дээр ингэ дош шиг юм болгоцсон мөр. Тэгээ энэ дотроо гүлгэлцсэн. Тэгэл манай нөхөө нэг иймэрхүү л амьдралтай юмнууд байдгийн тэгэл энэ дотроо одоо ямар шиг 7 8 гүлэг байх шиг байна. Гэхдээ нэг сарттай л гүлэг нүдэлтэй. Тэгээ хоёр юм нохоо үед юм анаад яг гүлгэлдэг хоёр. Тэр хоёр маань бол овоо яг нэг 4-өөс нэг 6 гүлэг гаргад. Тэгэл одоо ингээл энэ дотор л гол нөхөн гүлгэлж байна. Билээхэн засцсан байр маар энэ төр гэж байхгүй. Үгүй бол байхгүй. Яг энэ жалга малга зум болохоор энэ жалга малгаар чинь гүлгэлжтэй. Энд орч ингээл том жалга байгаа юм. Нэг тийм ирмэгтэй. Тэр мөрлөө ороод гүлгэлж чинь энэ тентхэн байшингийн одоо доогор эзгүү байшингийн доогор моогор энэ төр ороод гүлгэлжтгийг тэгэл тэр мэр чим бол төрхийн амт бас тэр амьдрах чадвар нь харагдаад байгаа юм л да. Энэ хідэн сартай гүлгэнүүд яа? Энэ одоо бол яг тэ 9 сарын гүлгэнүүд те. Одоо нэг 4 сартай, 4 сар гаруйтай. Заримийнх нь чихэн босч амжаагүй. Тэгэл яг ерөнхийдөө ингээл энд бол одоо нэг 4 сар гаруйтай гүлэг.
их эцэг ихийгээ одоо нэг том болохоор эдгэр чи нэг хазаад хөгчөх та яг яача тэгээд энийг бүгдийг ингээд одоо манай эн чин 3 эр 2 охин байгаа. Аа. 2 охин нь бол хар царайн жоохон жижиг гээ энэ хоёр л та. Тэр том соодон жигтэнүүд нь жихэн босчнууд нь бол ерөөсөө дандаа эр гүлгнүүд. Баян горын суул задгаа гүйддэг бие нэгэн томтой. Тий, тэгэхээр бас л нэг ингээл хүмүүс ингээд тижээж яхих нь харахаар айгүй өрөдмөр нөхцөл ингээд хааш хаашаага нэг метр шиг юм торон дотор өөр хэн амтан ингээд доор нь 4-5 банз тавиа. Тэр банзныхаа дундуур нэг оноо бааш хийсэн юм жийдэг. Нэг тийм нөхцөл энэ төрөл өөр хэн амтан зарим нохоонуудыг тижиж идэг юм билээ. Тэгээд би болохоор тэрийг өрөдөөд хийдэг юм байна. Энэ чинь ингээд чөлөөтэй гүүгээл энэ даагаараа оруулаар нь тэр даараа оруулаар нь тэр жалга нөхөндөө ороод төвтгөл төвтэн. Тэгээд энэ чинь байгалыг шин шид таньдаг энэ амтд чинь ингэж л явж ийл ууг нь чөлөөтэй байх юм болоо. Тэгээд тэр арга барилаас бас яг тэ хүмүүс өөрсдөг боломжтой бас тий болоод байх шиг байна л даа. Тэрнээс бол энэ дээр бол эдрийг бол одоо ингээд яг тижиж байгаа нэг жишээ манай дүү автсан одоо тэгээд дөрүн нь бол ямар ч байсан тэгэл дараагийн эзний хүлээгээл байж байгаа. Гэтэ тэр нэг нарилж байгаа 8-ны зорилгоор бол биш шүү дээ. Ямар ч байсан тэгэл сайн нохон дижидэг дүү байвал би бол өчтгийн чид манай нэг дүүгийн нэг нохон тэр том кавказ ч нөхгүй. Тэгэ тэр одоо ерөөсө гэр оронд байхаар ерөөсө хамаг юм нураач хийчихээд нөгөө нэг сервант мерван тол моли юм холоод энэ нохо том нохоч бас хэцүү юм шүү дээ. Гэрд байх нь тэ. Тэгэл энд авчирч бүгдийг бид нар одоо нэг сарын хугацаатаа ингээл жоохон хүмүүжүүлэх юм уу? Ингийн хүний хэлээр бол цэрэгт явах маркер л байна. Хоол яаж чанд гэсэн бэ? Юугаар холж байна? Оо, голдуул цувда. Цувда би тэгэл яг хуу витаминууд би зарим нэгэн одоо ялангуяа энэ одоо дөнгөж өсөж байгаа энэ гүлгнүүд бол ер нь бол дийлэнхтэй бол би цувда. Цувдаач маш их дижэлтэй бол. Тэгэд хоёрдугаар шар удаа цувда. За тэгэл яг хуу дээрэс нь зарим нэгэн одоо зориултын тийм юунууд байна бас манайх ороод ирчихсэн байна бас юуны тийм витаминууд жишээлбэл тэр нэг хууч ойлын үлдэр нэгдлийн дооталт байсан тэр юу энтерт бол байна лээ. Тэгээ тэр витаминуудыг бас өгөж жоохон тижээ хэрэгтэй. Гэхдээ эдгэртээ бол энэ цасаа идэл. Ингээл эрүүл агаартай байж байвал ер нь тэгэл болно. Тэгэл нохооч яс их мэрнэ. За ясыг бол одоо 50 төгрөгөөр хилийн хөдөлтөг гэсэн чинь сая 15-наас дулаан цахилгааны үн нэмнэ гэдгээр нөгөө хил яс чинь 80 төгрөг болчихсон байх лээ. Тэгэл би одоо нөгөө болцсон шттэ 6 сар хүртэл 50-аар өхөө гэл нөгөө хүмүүстэй олцоор ярьсан чинь өөрхи амдад гээгөө 80-аар л өгнө гэл ингээл одоо яах вэ. Тэгэл хүн бас л нэг яс зарж ясны хэмжүүд бас өгдөг. За тэгэл яг манай нэг өөрсдийн өвчтнүүд миний одоо үйлчилж явсан хүмүүс энэ төр чинь өөрхи бас их тусалт юм уу. Цувдаа чанж өгж байна витаминтэйгээд өөр өөр нь витаминлэг хоолнууд гэвэл ер нь маш зөвлөл. Тий. Би бол яг хөө зүгээр зах дээрээ шимэлдэг заримдаа бодлож авдیں۔ Хүнсний зах дээрээс одоо шимэлдгийг жоохон хэвхтэй хөлөөд малый. Тэгээд яг гүлгэн нохоонуудад хөгшин нохоонуудад өгчтэй. Шүдэнж ажиллаж чадахгүй нохоонууд. Энэ нь голдоо тэгчлээ. Тэг хамгийн тэгэл эн чин хямд төсрөө бас бодно. Тий. Тэгээ яг нэг аль алиндаа бас нэг тодорхой хэмжээгээр хаал олсчихгүй шиг талаас нь бас их нэлээд бодно. Тэгээ олон нохоо гэж чинь дижэг чинь тэр юм чи хэрэгтэй. Өдөрт чинь бид нар чинь 2 цувдаа, 2-ын шаруудаа тэгээл жижиг сажиг юм их чинь нэг 100,000 төгрөгийн хаал идчихэж шүү дээ. Тэгэр чинь аль болохоор жоохон хямд төсрөөл бодох юм. За энэ нөгөө түрүү ярьсан 6 сартаа кавказ авчирх юм. Тэ энэ яг хуу 92 байсан. Тэгээ би охины 100 алтцсан юм зүн. Энд ингээ хүмүүс хүлээтэй явж яхад нь авчихсан уу яасан уу тэгээд энэ ч ерөөсөө тийм гэрт тижидэг нохоо гэхэд дэндүү хэцүүлтэй энэ чинь ерөөсөө 6 сартаа гэхээр ерөөсөө хүүхд шиг тоглох гол наадах чинь ерөөсөө заваа гэж цол үснэ. Тэгээд яхтай өөр хүн антай тарган гэж ихтэй нэгээ хоол зөндөө идний нэг чинь замраагүй идтээ тэгээд ерөөсөө дийлэхгүй бид нар энэ чинь энэ ч ерөөсөө ингээд эхлээ сурцсан жаавас 6-ахан сартаа тэгээд энэ ч бараг л 40-50 жил шахуу юм биш. Би энэ чинь жигэнж үтсэн өөр хэнтэн. Тэгээд 50 жил шахуу нохооч нэг ерөөсө. Одоо тэгэл нэг жоохон ойр зүрийн юм одоо наан цаг нэ тэрэ. Тэгээд тэр гүлэг нохоонуудтайгаа нийлж тоглоод идэр чи ингээл хүүхч өөригөө энэ чинь том гэж мэддгүй юм шиг. Тэгээд нөгөөдөл дээр очивол өөр хэнтэн бас хевт чин нэгэл нөгөөдөлгээ гацлуулаад ингээл гангинуулаа тэгэл. Тэгээд өөр хэнтэн. Гэтэ их тарга нохоо ан чинь манай чи их
ихэл сайн яахгүй бол эн чинь одоо хэр баркин гинж тисгэхгүй явдаг юм бил. Одоо тэр гинжнүүд чинь тэгэхэд одоо хуучны Орс 53 юуны гинж шүү дээ. Тэгэхээр тэр чинь одоо баг зарим тэнийч гэхэл ингээл эн чинь 6 сартаа амдны чинь ийм л юмар тогтооч. Энэ бол бас нэг тийм бас нэг төрлийн нэг Монгол нохооны бас л одоо хөрхийн амт ингээл гадаа цасан твтчихэд шүү дээ бид нар ч өөрөө. Сөөсгөр гэд нэртэй. Тэгээд сөөсис юм. Эний чинь бид нар баян самж хөрхийн амт эн чинь одоо нэг сайн дээр 2 настай нохоо. Ой 8 сартаа юм да. Одоо энийг бол бид нар бол тодорхой хэмжээгээр бас л одоо чөлөөтэй байж байгаа. Тэгээ та нарыг ирэхээр би ингээ уучсан. Хаанаас авч ирсэн бэ та? Энийг би одоо юу Говьалтай аймгаас авсан. Говьалтай аймгаас 5000 төгрөгөөр Говьалтай аймгаас нэг ажиллаар явж байхдаа нэг яаманд байхдаа би ажиллаар явж байгаа. Тэгээ нэг гүлэг аваад тэгээл одоо тэр нь одоо овоол болцсон. Гэхдээ энэ бас нэг жоохон нота болчиход байгаа. Имчлэх хэрэгтэй болчиход байгаа. Ерөөсө хөдөө ингээд нохоо гэж чинь одоо чон зүгээр ойлаасан зулгаал ичиж чинь гэж. Нэгэд нэг нэг юу хотоо манах хотож анхар байх вэ тий. Өөрөөсдөө чоны хаал болчиход байгаа байхгүй. Тэг яг хаа ерөнхийдөө бол ингээд нэг тэр ялангуяа танаа дэлгэж ашигла тэр олон залуучууд бүгдээрээ хамтраад нийлээд энэ Монгол нохооныхаа яг сортыг гаргаж ирээ тий. Яг ямар нохоог ирээд байгаа юм бэ гэдгээ гаргаад тэрийгэ бүгдээрээ ингээд хамгаалах талаас нь хамтарч ажиллахад ямар ч хэсэн би өөрийнхөө мэдчих чадах болцоогоо бол дайчилнаа гэж ингэж хэлий. Ингээ танаа хот жонхор нэвтрүүлэгт амжилт хүсье. Цаашдаа олон нэвтрүүлэг гаргаасаа. Тэгэхээр энэ хот жонхор нэвтрүүлгийнхээ одоо гол зорилго бол энэ Монгол нохоогоо бид авч үлдээсэй гэсэн энэ одоо санаа бол тэгэхээр энд яаж хамтарч ажиллах вэ гэдэгт бол би бол изэд бэлхээ. За бидэнд бас цаг зав гаргаж манай нэвтрүүлэлд оролцсон танд бас маш их баярлалаа. Тэгээ танаас цаашдаа ажиллах мөрлөд өндөрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Танаа телевизийн хамт олонд болон хотч анхаар ялангуяа нэвтрүүлгийн хамт олон та бүхэнд ажлын амжилт хүсье. Зайн гүйдэгчтэй хотч анхаар нэвтрүүлэг маань үргэлжлэн явах цараа наа. Ингээд яг одоо бид бүхэн амар эмнэлэг дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд яг одоо амар эмнэлгийн ихэмч Мөнхбаатартай та бүхнийг олзуулах гэж байна. Ингээд оройн мэдүргий. За та бүхэн чинь энэ оройн мэдээ хүргэе. За энэ удаагийн дугаараар одоо ямар зөвлөгөө хүргэх гэж байна? Зөвлөгөө өгөгчд өрөхө. За тэгээ энэ удаагийн нэвтрүүлгээр би хоёр төрлийн зөвлөгөө өгье гэж бодож байна. Нэгт нь сүүлийн үед хүүтгэрсэн толботой гараад байгаа нохоны ханиадны талаар, мөн гидлийн гүлгэн тохиолдох эзний халдвартай өвчний талаар зөвлөгөө өгье. За сүүлийн үед энэ гадаа хүүтэрж байгаа толботой томч гүү, гин чихгүү, ашин чихгүү маш олон нохо уушгины өрсөл бол маш их болж байна. Одоо бидний ярьсанаар ханиад гэж хатгаа гэж ярддаг те дүүнтэй адил төсөөтэй маш олон төрлийн хүндэрсэн хөнгөвтөр хүнд үе тийм шаттай олон төрлийн тийм уушгины өрсөлттэй нохонууд ирж байна. Нохооч гүү мөн муурч гэсэн ирж байна. Дүүнтэй холбогдуулаад одоо ямар ямар шин тэмдэг илэрх вэ? Хэр хугацаанд үргэлжлэх үү? Ямар эмчилгээ хийж болох уу? Юу хийж болох уу гэдэг талаар одоо би хэлж өгье. За нэгдүгээрт нохоо маань ямар нэг төрлөөр уушгинд өрсөл авсан тохиол шалтгаан юунаас болох вэ гэхээр даарснаас эсвэл доороос хүүтэн жиндүү газар байснаас эсвэл халуун гэрээс огцом гарснаас ийм шин тэмдгүүдээр болж уушгинд өрсөл үүсэж байна. Тэгээд нохоо ямар шин тэмдэг үзүүлэх вэ гэхээр нэгт нохоо маань өөрөө одоо хүмүүсийн хэлж байгаа гахаж байгаа юм шиг дуугарна гэж ярьдаг. Тэгээд мас хамраас шингэн нус гарна. Бүр өтгөн ногоо нус гарч болно. Тэгээд аимсгаа давхцна, халуурна, хоолон дотор болох шинж тэмдгүүд илэрч байгаа. Тэгээд хүмүүс цаг алдаад байна. Яагаад цаг алдаад вэ? За ингээ гайг болчих ханиад юм чин дээ гэсэн ойлголтод хамаарагдаад маш удаа хугацаатай байлгаснаас одоо хүндэрсэн нохоо маш ихээр авчирж байна. Тийм учраас нохоо хэвээ ямар нэг өдлөө саний шинж тэмдгүүдийг илэрх юм бол яаралтай авчрах боломжгүй бол ирж эмчээс зөвлөгөө аваад боломжтой бол ирж нохоо авчирч үзүүлээд ямар эмчилгээ хийх үү шаардлагатай эмчилгээ эмчилгээг ин хэрэв шаардлагагүй ирээр зөвлөгөө өгөөд бид нар явуулна. Хамгийн хүмүүс маш их хэмжээгийн амьсгалын бизнесийн тарилга зүгээр болохгүй байх гэж яриад энэ сүүлийн үед гараад байгаа ханиад бол тэр хөнгөн чанарын төвдөг хизээш тарагдахааргүй болсон байна. Тийм учраас яаралтай заавал эмчэд үзүүлж зөвлөгөө авсны үр дүнд дараагийн ямар эмчилгээ хийхээ судалж мэдмээр байна. За ингээи хоёрдугаар сүүлийн үед халдвартай өвчнөөс маш их гарч эхэлж байна. Энд дотор хамгийн их гарч байгаа нь паравирусны интрит гэдэг гүлгэн нохооны гидсний халдвартай өвчин маш ихээр гарлаа. Өдөрт одоо эмнэлэгдэр 1-2 ширхэг тоотал ирдэг байсан бол одоо сүүлийн үед барах гидс хямрсан нохоо болон паравирусыг тосч байна. Гүлэг болгон. Тэгээ энэ юутай холбоотой гэхээр цаг тохиолдолд бас л нөгөө нэг вакцина хийлгүйгээс болж байгаа. Тэгээ биеийн эсвэл үзээс сулдсан байна. Энэ өвчин ямар шин тэмдгээр илэрх вэ гэхээр хамгийн түрүүнд нохоо яг хоодны хордогт авсан юм шиг
хотод эцэх юмрснаас болж бөөлж ин. А бөөлж гэдэг тийм эхлээд хоолроо бөөлж болно. Эсвэл ямар ч хоол идэх байгаад цагаан хөөсрөхөг. Эсвэл шар ногоон өнгөтэй. А амраа тэгж бөөлчих нь байна. А хоошоо эхний ээлжинд бол шар юм уу ногоон өнгөтэй цэцэг алдна. А цэцэг нэг содн шимдэг нь бол цэцэг маш эвгүй үнэртэй, хурц үнэртэй. Тэрнээс шалтгаалаад цэцэг нь бас цустай гана. Энэ өвчний гол шимдэг бол маш их цустай цэцэг алддаг, бөөлждэг халдвартай өвчин. Тэгээ энэ цустай цэцэг алдалт нь бол бүр удаан хугацаар үүсэх юм бол гүлэг. Энэ гүлэг нохоны 60-80% нь хорогдох тийм магадлалтай байдаг учраас яаралтай нэг төрөнд авчирч эмчлэгээр эмчилгээ хийх шаардлагатай байна. Тэгээ уг өвчин хамгаалах 100% эмчилгээ бол одоогийн байдлаар Монголд байхгүй учраас нэг төрөнд ер нь гүлэг нохоо вакцин хийлгэх. Аа тэгээд хэрвээ нохоо маань өвчний шин тэмдэг илэрсэн бол заавал эмчлэг дээр эмчилгээ хийлгэх, эмчийн зөвлөгөө авах шаардлагатай байна. За үзэгчдээ бас зөвлөгөө өгсөн танд маш баярлалаа. За та бүхэн ч гэсэн баярлалаа.